Сайн байцгаана уу? Налуучудаа хайр түгээе. Мэндчилгээний хүргэлтийн хамт олон маань олон улсын эмэгтэйчүүдийн баярыг тохиолдуулан онцгой нэгэн дугаараа эрүүл мэндийн төв Төрөгт тасгаас та бүхэндээ үргэлжлүүлэн хүргэж байна. Ээжийн энтэй хайраар эвийлэн дүүгээ төршсөн эрхэм эгч Бахат чанда дүү Жанатынхан зүгээс илгээсэн гэнтийн бэлгийг хамтдаа уламжилцгаая. Сайн уу та? За, баярын мэнд хүргэе. Мэндчилгээний хүргэлт маань үргэлжилсээр байна. Удаагийнхаа дугаарын зочин болсон Бахатжан эгчдээ баярын мэнд хүргэхээр хүрэлцэн ирээд байна. Эгчдээ олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. За, тэгээд эрүүл мэндийн албанд хоёргүй сэтгэлээр зүтгээд баяраа тэмдэглэх мантайл маш их ажлын ачаалалтай байх шиг байна. Миний эгч юун түрүүнд үзэн суугаа эрхэм дотны хүмүүсийн өмнөөс таны эрүүлийг хамгаалахыг хүсэд амжилт хүсэж байна. За, баярлалаа. Чамд ч гэсэн Мартын 8-ны мэнд хүргэе. Баярлалаа. Багчаа чи маш гоё цэцэг ирсэн. Мартын 8-ны мэнд хүргэе гээд. Хүн болгоноос асуудаг учраас эгчээсээ бас асуулт асууна. Ер нь бэлэг явуулах ёстой хүн байгаа юу? За, одоо хүүхдүүдийн болов уу, дүү нарын болов уу? Багчаа чи дүү нар гэснээс миний эгч хэдэн дүүтэй вэ? Би ч одоо дөрвөн дүүтэй шүү дээ. Айлын том. Айлын том. За, нэг дүү маань Казахстанд байдаг۔ За, бусд нь бүгд энд байдаг да. Айлын том анаа юм байна, тийм үү? За, тэгвэл хоёлаа эхлээд энэ олон эргэлзээтэй асуултыг тодорхой болгоё, миний эгч ээ. Эхлээд дүүгийнхаа хэлэх үгийг маш сайн сонсъё. Тэгвэл бэлэг хэнээс гэдэг нь тодорхой болдог юм шүү. Ээжийн энтэй хайраар эвийлэн дүү нарыг төшдөг. Ээжийн үгээд орлох эгчтэй байна гэдэг дэндүү сайхан. Гаднаа зэмлсэн ч дотогшоогоо дандаа өмөлзөж байдаг. Газар дээр ганцхан биднийхээ төлөө гэж зүтгэж л байдаг. Айлын том гэж ачааны хүндийг үүрдэг. Аавдаа ачлалтай дүү нартаа элэгтэй эрхэм сайхан эгч минь тандаа гэж хаягласан байна. Намрын навч шиг гундахад, намраа бороо шиг шаагахад нартад дандаа л биднийг нь түшиж байдаг эгчтэй дүү нь хязгааргүй хайртай шүү. Уурлуулж гомдоож байсан бол уучлаарай. Та минь бидний хамгийн том түшиг тулгуур шүү гээд таны хайртай дүү Дорноговь аймгаас Жанатынхан зүгээс илгээсэн байна. За, тэгээд дүүгийн хайр шингэсэн бэлгийг өргөн барья. Хүлээн авна уу? За, тэгээд Мартын 8-нар хүмүүс мэндчилгээний цаг авах гэж их л олон зүйл болж байгаа. Харин Жанат ах маань бүр сарын өмнөөс л захиалга өгчихсэн байсан. Ахынх нь нэг хайртай ганц эгч байдгийг заавал амжаад очоорой л гэсэн. Одоо хоёулангийн дүрсийг бас онцгойлон үзээд сууж байгаа. Дүүдээ хандаж гоё талархал дэвшил. За, гэнтийн бэлэг байлаа. Дүүдээ маш их баярлалаа. Чи үнэхээр мундаг шүү. Миний модүү чи. Эгч нь үнэхээр их баярлаж байна дүүдээ бол. Чи бол ёстой мундаг байгаа шүү л гэж хэлье та эгч нь. Тий. Ёстой мундаг байгаа миний дүү чи. Гэхдээ ингэж баярлуулна гэж ерөөсөө эгч нь төсөөлөөгүй. Ирнэ ч гэж бодоогүй л дээ. Дүүгээ тэр шүү ажилд нь амжилт сайн сайхан бүхнийг хүсье. Удахгүй бас нэг гэр бүлтэй болоорой гэж Ерөөё. Ерөөё тий. Эгчийнх нь ганц хүсэж байгаа юм тэр шүү. Тий бас тэрийг хэлье. Үнэхээр их баярлалаа. Тэгээд бүх хүмүүстээ Мартын 8-ны баярын мэнд хүргэе тий. Бэрүүддээ охиндоо дүү нартаа бүгдээрэнд Мартын 8-ны мэнд хүргэе. Ажлынхандаа бүгдээрэнд Мартын 8-ны мэнд хүргэе. Эзнийхэн сайханд хорвоо уярмаар хачин сайхан бүсгүй та минь сайхан баярлаарай. За, баярлалаа.